Улсын хурлын гишүүн зан дэшхтэр өнөөдөр бүгд найрамдах хятад ард улсын элчин сайдын яамны улс төрийн газрын дарга Гу Иминийг хүлээн авч уулзлаа. За уулзлын эхэнд Гу Имин хоёр улсын харилцаа хамтын ажиллагаа өргөн хүрээнд хөгжиж байгааг онцлон бүгд найрамдах хятад ард улсын ерхий сайд Ли Куцяны Монгол улсад хийсэн айлчлалын үеэр яригдсан худалдаа хөрөнгө оруулалт хөдөө аж ахуй зэрэг салбарын хамтын ажиллагааг эрчимжүүлэхээр ажиллаж байгаа гэлээ. Мөн тус айлчлалын хүрээнд яригдсан хөдөө аж ахуйн тоног төхөөрөмж нийлүүлэх ажил биелэлээ олж, эхний ээлжийн 3 ширхэг тоног төхөөрөмжүүдийг Монголын талд өгөхөд бэлэн болсныг бүгд найрамдах хятад ард улсын элчин сайдын яамны улс төрийн газрын дарга Гу Имин дуулгалаа. За улсын хурлын гишүүн Зандан Шитэр манай хөдөө аж ахуй малчтын амьдралыг дээшлүүлэхэд тус нэмэр болох тоног төхөөрөмж нийлүүлэх болсон талархаж байгаа илэрхийлээд цаашид бүгд найрамдах хятад ард улстай хамтран аймаг сум бүрт баг дунд оврын нэхмэлийн үйлдвэр байгуулах асуудалд дэмжлэг үзүүлэхийг хүслээ. За дүнчлэн Монголын мах махан бүтээгдэхүүнийг бүгд найрамдах хятад ард улсад экспортлох хоёр улсын хориоцхэр мэрэгжлийн анхны байгууллагуудын хамтын ажиллагааг өргөжүүлэх талаар сан солилцож холбогдох байгууллагуудаар дамжуулан хамтын ажиллагааны механизмыг эрчимжүүлэхээр харилцан тохиролцлоо.